Сайн бацхан өрхөн үзэгчтэй тод сэдэв хилцүүлгийн цаг эхэлж байна. За өнөөдөр Монгол хүний эр хүний мөн чанар, за түүнчлэн хаан ухаан, эр тулах ухааны талаар ярилцахаар өнөөдөр манай студид Монголын ухааны Монголын академийн хаан ухаан танхимын гишүүд ирсэн байгаа. За ингээд шууд нэвтрүүлгийн туршид танилцуулъя. Монголын ухааны Монголын академийн ерөнхийлөгч доктор Бат Утхан, за Монголын академийн хаан ухаан танхимын гишүүн Эрдэнэ Далай, за мөн хаан ухаан танхимын гишүүн Дашхүү, за хаан ухаан танхимын гишүүн Бат Төмөр, за хаан ухаан танхимын гишүүн Пүрвдорж нар ирсэн байна. За тэгэхээр саяхан бас одоо Мартин 8 цэргийн баяр гээд монголчуудын сүүлийн үед их тэмдэглэдэг баярууд болж өнгөрлөө. Тэгээд энэ баяруудаар голтуу баяр ёслолын талаас нь илүү анхаарч одоо цэцэг дарс гээд өнгөрөөдөг. Харин сүүлийн үед нэг твшилттэй тал нь өнөөдөр монголчууд эдгээр баяруудыг тэмдэглэхдээ бас илүү оюунлаг, оюун ухаандаа хөрөнгө оруулах чиглэлээр одоо лекц, за янз бүрийн одоо олон нийтийн арга хэмжээнүүд зохиодог боллоо. Тэгээд хаан ухаан танхимын зүгээс ч гэсэн энэ удаа эрчүүдийн баярт зориулаад дээдлэх эр хүн гэж бас баримтат кино гэж олон нийтэд хүргэсэн байгаа. Тэгээд таны хувьд нийгэмд дэлгэрүүлэх гээд яваа тэр дээдлэх эр хүн, за түүнчлэн Монгол хүний эр хүний мөн чанар гэж юу юм бэ? Яагаад энийг одоо өнөөдөр ингэж ярих болов? Ер нь бол зөвхөн түүх судлаад үзэхэд Монгол өрх гэрч вэ? Монгол улс гэрч вэ? Монгол төр засагч вэ? Монгол эрчүүдийнхээ нуруунд дээр явж исэн. Эрчүүдийнхээ ухаан дээр явж исэн. Эрчүүдийнхээ хүчин дээр явж исэн. Эрчүүдийнхээ мөн чанар дээр явж исэн. Тэгэхээр эр хүний мөн чанар гэдэг имийг ярихаас өмнө бид нар эхлээд эрэгтэй хүн эр хүн гэж хин бэ гэдэг ялгаж өгөх ёстой. Эрэгтэй хүн гэдэг бол зүгээр л байглаас заяасан хүүсийг хэлж байгаа. Эрэгчин амьтан, эмэгчин амьтан гэдээ байгальд байдаг шүү дээ. Тэрэн шиг хүн бол нэг талаасаа байгалийн бүтээгдэхүүн, нөгөө талаасаа нийгмийн бүтээгдэхүүн. Тэгвэл хүнийг байгалийн бүтээгдэхүүний хувьд аваад үзэх юм бол амьтан шүү дээ. Тэгвэл эрэгчин хүн төрөст амьтныг л яах вэ? Эрэгтэй хүн гэж хэлж байгаа. Тэгэхээр хүн амьдралынхаа турш эрэгтэй хүнээрээ дуусчих юм бол эрэгчин амьтараа дуусчих юм бол эмгэнэлтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг амьдрал чинь өөрөө тарих, оюун санаа, ухамсар, гэгээрэл те хүч чадал, хайр, инэрл гэд маш олон сайн сайхан зүйлс, сайн сайхан талстууд орж ирд. Тэгэхээр зэрэг амьдралыг авч явж, амьдралыг засад төвшдгөж, амьдралыг зовлонгүй, эрсдэлгүй, аюулгүй болгож, бүр тодорхой хэлэх юм бол амьдралыг аз жаргалтай, төвшин хамгаалан сайн сайхан болгох. Энэ ухааныг л тийм ээ, эр хүний энэ ухааныг л эр хүний мөн чанар гэж хэлээд. Тэгэхээр эр хүн гэж хэнийг хэлдэг вөхөр одоо өнөөдөр манай нийгэмд тэр тусмаа залуучуудын дунд юу гэж боддог вөхөр эмэгтэй хүнтэй ойртож хавтаад унтаж ивчих юм бол эр хүн болчлоо гэж боддог. Тийм урлагийн бүтээл хүртэл байна эр хүн болгоод өгөөч гэж сексийн тухай өгүүлдэг те. Гэтэл эр хүн болно гэдэг чинь тэр бэлгийн харьцаагийн чинь эрэгчин амтан болгон инстинкт тэр хийдэг шүү дээ. Тэр бол хүнээс ухаан, тарих оюун юм шаардаад байх юу ч байхгүй. Харин амьдрахын тулд тэр хань ижлээ, тэр өр хүүхдээ, тэр өрх гэрээ, амьдралаа, улс үндэстнээ, нутаг орноо, хошууга аймаг одоо сумаа авч явахд бол эр хүнд юу хэрэгтэй? Амьдралыг засаж авч явж сайн сайхан болгодог, зовлонгийн эрсдэлгүй аюулгүй болгодог тэр ухаан хэрэгтэй. Тэр одоо ухааныг л бол эр хүний мөн чанар гэж хэлж байгаа. Ийм ухааныг эзэмсэн хүнийг л эр хүн гэж хэлээд байгаа. Харамсалтай нь эрэгтэй хүний талаар ер нь нийгэмд ярих нь хурхан байдаг л та. За юм л бол одоо эмэгтэйчүүдийн эрх, эмэгтэйчүүд одоо хүчрхийлд өрчин гэл эмэгтэйчүүдийг л яриад байдаг. Яагаад эрчүүд орхигдсон юм? Яг тэ эн чин одоо эцэг дээдсийн сургаж үлдээснээр бол хөх Монгол шарын шнар шарлна, улаан коммунизмаар улаан хар зах зээлээр харлана гэж байгаа шүү дээ. Ингээд зүүн цагийн 400 жилийг туулаад цөөн цагийн 400 жилийг туулаад 800 жилийн дараа ирэхэд яг өнөөдөр их шиг болно гэдгийг хэлж байгаа. Өтгөгсөн нүхэгстэй атаархдаг болно. Үрс нь харанхуй нүхэнд орж гэрэл хүсн таршааныхныг. За тэгээд залуучууд нь амьдралын авч явдаг ир ургураа барж ховжив хоолхноор одоо ходоо тархиа хоолдог болно гэдэг ингээл яг л энэ цагийн бүх шинжийг 108 шинжийг бүгдийг дурдсан байгаа юм л да. Тэгэхээр эр хүн орхигдох биш юм л да. Ер нь бол эр хүн өөрөө амьдралд гүйцэтгэх үүргээсээ татгалцсан тий. Одоо энэ ялангуяа 90 оноос арчсан хувьсгал яснаас хойш бол нийгэмд бол нэг өнгө мөнгө гэдэг энэ зах зээлийн харилцаа чинь нэг тийм хувиа боддог, доош шарлуулдаг тийм харилцааг бий болгочлоо ш, тийм сэтгэл зүг суулгачлаа. Тэгэхээр зэрэг хүн бий л болж ивэл болоо гэдэг. Түүнээс биш тэр хань ижил үр хүүхэд өрх гэр илгэн садан ижи аав ах トゥ амраг садан хамт олон найз нөхөд те улс үндэстэн маань түмэн олон маань ямар байна гэдгийн төлөө санаа зовхоо болсон шүү дээ. Тэгэхээр эр хүн бол энэ одоо нийгмийн энэ хугацаанд дотор бол өөрийнхөө үүргийг алдсан.
хариуцлагыг үүрч чадах байсан, үүргийг гүйцэтгэж чадах байсан. Эннээсээ болвол дээдлэх биш, доотлох эрх хүн л болж хорчлаа шүү дээ. Тий. Тэгээд муу эрх хүн гэж яригдтий. Энэ өвдөөцийн сургаал дотор муу эрх хүний тэр гаргадаг бүх муу мухай шинжүүд одоо ер нь Монгол ирчүүдэд бүгдэнд нь байж байгаа байхгүй. Тэгэхээр студид бас Манукул академийн хаан ухаан танхимд бас суралцж байгаа ирчүүдийн төлөөлөл ирсэн байгаа. Тэгэхээр Эрдэнэ далайгийн хувьд яагаад ер нь энэ хаан ухаан танхимын сургалтанд суух болов? Энэ сургалтанд сууснаар одоо чухам юуг олж авсан бэ? За би энэ сургалтанд суугасан маш их одоо эрэл хайгуул хийжсэн. Тэгээ ер нь үнэн шударга юм энэ байна уу нийгэмд. Эний төлөө би өөрөө хайж эхлэж тэгээ Монгол суугаантай очсон та. Тэгээд яг эр хүний талаар за эр хүний тулах ухаан гэдэг энэ талаар та яг өнөөдөр сургалтанд сууснаар юу олж мэдсэн бэ? За ирчүүд бид үнэхээр одоо сүлэмжийн үнэхээр муудсан байна. Эр хүмүүс бид ухаан тулах ухаан үнэхээр муудсан байна. Тэгээ дандаа лигмент тоошоо шаарддаг нүүрүүлгээ одоо урвч няцдаг тэр муу шинжил бүгд байна. Тэгээд энийг л одоо сурж болсож өөртөө хэрэгжүүлэх гэж энэ сургуульд анхаарсан та. Ташгүйгийн хувьд бас энэ сургалтанд сууж байгаа. Тэгээд та бүхэн бас өнөөдөр мэдээж өөрөөр өмнө нь бас олж хараагүйгээ мэдээгүйгээ эндээс бас мэдж байгаа бах. Тэгээд ер нь таныхаар энэ Монгол эр тулах ухаан гэдээ байгаа энэ чухам юу юм бэ? Миний хувьд урд өмнө бас хэд хэдэн ихтэй сургууль янз бүрийн сургууль лекцэнд бас сууж исэн л да. Бас эрэл хайгуул болвол яаж хүн болох вэ? Яаж зөв амьдрах вэ? Сайхан амьдрах вэ гэл. Тэгээд бусад үед ч ингэж эрэл хайгуул хийхээс гадна бусад үед дандаа мөнгөний төлөө боддог байсан. Өнөө маргааш энэ 6 цэнгэлийг боддог байсан. Амьдралын утга учирыг бол би нэг сайн ухаардаг байсан. Тэгээ хаанаас олохош мэдэхгүй. Тэгээд хамгийн анх миний ээж санал болгосон. Ийм сайхан Манукул академийн хаан танхимаас явуулдаг сайхан сургалт байна. Миний хүү чинь эрэгтэй хүн, эр хүн юм чинь нэг суугаач мэдээгүй сонсоогүй юмаа сураад аваа. Энэ бүхний үг дээцээс мань уламжлуулж ирсэн маш сайхан тийм эрдэм ухаанууд байд юм байна. Энд сураач гэдэг. Тэгээ би анхандаа бол за хөвчний бараг дээр үе нөө сэлэм эргүүлж дайн байлдаан хийж исэн бараг харанхуй бүдүүлэг үе гэж би их боддог. Тэр үеийн л эрдэм ухаан гэж боддог байсан. Анхандаа бол дургүй байсан л та. Тэгээд дуртай дургүй анх сургалтанд суусан. Тэгээ эхний өдрөөс би эний үзэл бодол өөрчлөгдсөн. Миний амьдрал би өөрөө жоох өөрчлөгдөж гисэн болов гэж их боддог. Ойр дотны найз нөхөд гэр бүлийнхэн маань гэсэн хэлж байгаа. Өдрөөс өдөр чинь нэг л өөр болж байна гэл. Юунд яваад байгаа, хаана очиад байгаа, юу сураад байгаа ингээл. Тэгэл миний хувьд бол маш их юм мэдээ сурж байна. Тэгээд одоо эр хүн гэж хий юм бэ? Эрэгтэй хүн гэж хий юм бэ? Эцэг хүн гэж хий юм бэ? Ямар хүнийг хаан ухаантай хүн гэх вэ? Яагвал зөв амьдрах вэ? Амьдралын утга учир нь юундаа байгаа юм бэ гэдэг. Энэ бүхнийг би энэ сургалтаас олж авсан. Тэгээд эр хүн гэж одоо хий юм бэ гэл хамгийн том асуудал гарч ирж байсан. Тэгээд юуны өмнө нь бол муу эр хүний шинжүүд гэж байдаг. Тэр шинжүүд бол надад ч маш их байсан. Энэ шинжүүдийг өөртөө агуулаагүй. Эсвэргээр жинхэнэ эр хүний шинжүүдийг өөртөө агуулсан буюу Монгол хүн болгон эрдэм ухаанд суралцсан. Дээрээс нь эр хүн болох эрдэм ухаанд суралцсан хүнийг л жинхэнэ эр хүн гэж хэлдэг юм байна. Энийг л би ухаарж ойлгосон л. Тухайлбал тэр сайн муу шинжүүдээс одоо хамгийн түгээмэл шинжүүдийг дурдахгүй юу? Ямар шинжүүдийг одоо эр хүний муу шинж те ямрыг нь сайн шинж гэж хэлж байгаа. Хамгийн одоо Монголд залуучуудад нийтлэг байгаа шинж бол бор дасан шунах, болохгүй сэдэх, булчимгүй үгэнд автах, тий. Тэгээ өг дээцийнхаа сургаал тэрсэлдэг, дандаа үгүйсгдэг. Тэгээд эдлэхийн үндэд тачааддаг, өмсгийн өнгөнд одоо дуралдаг гэх жишээ нэ. Тэгэл ерөөсөл энэ бол дандаа муу хүний шинжүүд л байна. Ихэнх нь одоо манай ирчүүдэд байгаа шинж байна шүү дээ. Тий, сайн шинж гэж. Сайн шинжүүд бас байна л да. За одоо жишээ нь буруу төрслүүгээр үл явах, бусдын зовлонг эргэцүүлэх, бодох шинжих, бодлого ухааныг наривчлах, бусдын идэд ховдоглон үйл горилох. За тэгээд буруугаа өчүүлж ичиж имэхийг мэддэг, бусдыг засахад зориг үз шантардаг гэх ч гэдэм юм. Ийм сайхан шинжүүд бас байдаг. Энэ нь бол ерөнхий шинжүүд.
Өшөө муу наривчлах юм бол шинжүүд маш их байгаа. Өшөө наривчлах юм бол бас сайхан шинжүүд бас байдаг л да. За тэгэхээр оролцогч Баттөмрийн хувьд та бас одоо яг энэ өнөөдөр эр хүний мөн чанарын талаар бид ярилцж байна л да. Тэгээд яг таны хувьд бас ер нь эр хүний мөн чанар гэж юу юм? Тэгээд яагаад өнөөдөр энийг заавал онцолж ярих болсон бэ? За миний хувьд бол энэ сургалтанд бас энэ манай гишүүдийн хамт анхнаас нь суугаад өнөөдөр хүрсэн. За энэ манай сургалтанд бол янз бүрийн насны төрөл бүрийн мэрэгжлийн одоо амьдралын одоо тийм ээ янз сайн муу бүгдийг үзсэн төрөл бүрийн хүмүүс байдаг. За эдгээр маань бүгдөө нэг зорилготой одоо манай сургалтанд одоо сууж байгаа. Энэ юу гэхээр ерөөсөө л амьдралыг мэдээ, өөрийгөө таньж мэдээ, өөрийгөө эхлээ засъя, өрх гэрээ засъя, улмаар улс орноо засъя. За бид нар бол миний хувьд бол би өөрөө л эр хүн л одоо хүүсээр бол эр хүн гэж явж ирсэн. Одоо тэгэл мэдлэг боловсралтай одоо тийм ээ одоо гих мэтлэн гэл өөргөл тэгж одоо сайн сайхан ерөөсөө өөгүй сайхан л гэж одоо бүх юм болж гин бүтж гин одоо юу гэдгийг бүхэл юм байна сайхан болж гин гэж бодож явсан. Гэтэл одоо яг энэ сургалтанд суугаад яг чухам эр хүн гэдэг ямар хүн байдгийм бэ? Эр хүн байх юм бол ямар сайн чанарууд байх хэвтэй. Ямар муу чанаруудаасаа салах хэвтэй. Яаж өөрийгөө засаад улмаар одоо өрх гэр хүр хөвгтүүдэд үлгэр дуурайл болоод улс орноо цаашлах юм бол ингээд засах эрдэнэ суралцах хэвтэй байна гэдгийг бол ойлгож авсан. Өөрөөр хэлбэл одоо урд нь сонсож байгачгүй мэдж байгачгүй зүйлийг бол энэ сургалтнаас ерөөсөө олж авсан. Одоо гэж би өөрийгөө бол бодож байгаа. Та бүхний ингээд тэр сургалтанд суусан талаар ингээд сонсож байхад өмнө нь бол их хязгаарлагдмал хүрээнд л одоо сэтгэдэг тий. Энэ сургалтанд сууснаар илүү одоо тэр улс орноо бусдыг гээд ингээд нөгөө хамрах хүрээ их тэлсэн талаар ярьж байна л да. Энийн яг мөн чанар нь юу вэ? Одоо ингэж харснаар юу өөрчлөгдөж байна? Бид нар одоо энэ сургалтанд бол сурснараа зөвхөн өөрийгөө засаад зогсохгүй мөн биднийхэн сурсан мэдсэн боловсросноо бусад ирчүүддээ түгээж ингэснээр улс оронд одоо манай нийгэмд байгаадаас муу мухай зөндөө юмнууд зүйлс байна. Энэ бүгдийг захаас наахвал засаж ингэснээр төвшин сайхныг тогтоож улмаар сайн сайхны төлөө одоо хамтдаа одоо тэмүүлэхийг л одоо зорж байгаа эхлэнэ гэж ойлгож болж байгаа. За тэгэхээр хаан ухаан танхимын пүрэвд орж бас харцангуй залуу тэгээд бас өнөөдөр энэ хаан ухаан танхимд хамрагдд юм шүү дээ. Тэгээд чиний хувьд ер нь яагаад энийг сонгох болов те өнөөдрийн залуус бол арай өөр зүйлийг л сонирхож явах л та чиний үеийн залуус. Тэгээд чи ер нь ямар учраас энд одоо энийг сонгов? Тэгээд чамд ямар өөрчлөлт бий болсон бэ? Юу олж мэдсэн бэ? За баярлалаа. Ингээд телевиз үзэгч хүмүүстээ бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд ер нь бол Монгол суу ухаан тэр дундаа надад хамгийн их таалагдсан зүйл бол монголчуудын гэгэрэл гэдэг үг үнэхээр их таалагдчихсэн. Одоо манай багшийн хамгийн ихний Монгол суу ухааны цуврал номуудын хамгийн ихний бот ном нэр бол монголчуудын гэгэрэл. Тэр номыг би номын дэлгүүрт анх оюутан байхдаа харж байлаа л. Тэгээд би өөрөө гэгэрэл гэдгийг одоо манай залуучууд ч гэсэн гэгэрэл гэдгийг маш өндөр түвшинч байд юм. Эсвэл тэр буддын шашны төлөөлөл том ламнараар төрсөлж үздэг. Угаасаа тийм хүмүүжлтэй явсан тийм үү. Тэгвэл гэгэрэл гэдээ ороод ирж байгаа. Тэгээд гэгэрэл гэдэг нь юу юм бэ? Яг юундаа байваа гэдэг ирэл хаагуул хийгээд ороод ирээ. Ерөөсөө сайхан зөвд суралцах, зөв ариун явах, үнэн шудраг байхыг л доо. Гэгэрэл гэж хэлж байгаа. Ийм энгийн төвшөнд надад үнэхээр их таалагдчихсэн л доо. Тэгээд бол энэ мэтлэнгээр явж байгаад өнгөрсөн намар 9 сараас сургалтанд анх сууж яг үндсэн манай коллективийнхэн бүрэлдэхүүн бие бүрэлдэхүүнд ороод ингээд явж байгаа. Эндээ ч үнэхээр баяртай байж байгаа одоо. Тэгээ надад бол гарч байгаа өөрчлөлт гэхэд бол залуу хүмүүс бид яг ертөнцийг үзэх үзэл яг өнөөгийн нийгэмд бол арчилсан нийгэмд эд материалаар хэмжигдэж байгаа. Эд материалаар харагдаж байгаа. Тэгэхээр бол тэр өчүүхэн зүйлээсээ нэг талаасаа бол зөвхөн мөнгөөр бүх зүйлийг шийднэ гэжсэн ухтуунаас салж эхэлж байгаа. Одоо бүрэн салж явж байгаа. Энэ бол надад олдож байгаа хамгийн том юм аа. Дээрэс нь тэр муу шинжүүд нэрлэж байгаа. Тэр манай Дашг бах нэрлэж байгаа. Энэ муу шинжүүдээс тодорхой төвшөнд нь би өөр энэ муу шинжүүдээс хагацаад тэгээд мөн тэр сайн шинжүүд нэрлэлээ тэр. Энэ шинжүүдээс өөртөө бас агуулад явж байна. Үүн дээрээ тулгуурлаад би баттай зоригтой болж байгаа.
Өөрөөр хэлбэл манай залуучууд зорилгоо ямар хэмжээнд цензурдэж явдаг бол тэгвэл миний зорилго өөрөө биеэ засах, гэрээ засах, цаашлаад том зорилго төрөө засах хэмжээнд яригдахаар би алсыг хардаг болж байгаа. Энэ сургалтанд сууснаар. За баярлалаа. Тэгэхээр бас хаан ухаан танхимынхан маань өөрсдөө гарч байгаа өөрчлөлтүүдийг ярьж байна л да. За хаан ухаан танхим гэж нэрлсний хувьд бас эр хүний эрт тулах ухаанаас гадна мэдээж хаан ухааны талаар бас энд зааж сургадаг байх. Тэгэд Монгол яг тэр хаан ухаан гэж яг ямар эрдмийг хэлдэг юм бэ? Ер нь бол эрэгтэй хүнээс эр хүн болохын тулд бас муу эр хүний тэр муухай шинжүүдээс салахын тулд эрт тулах 25 ухааныг эзэмших ёстой юм. Эрт тулах 25 эрдэм ухаан дотор 3 бүлэг. Нэгдүгээрт Монгол хүн болохын 9 эрдэм, Монгол эр хүн болохын 10 эрдэм, Монгол эцэг хүн болохын 6 эрдэм гэж. Тэр дандаа хүн болох юм ярьж байгаа биз. Монгол хүн болно, Монгол эр хүн болно, Монгол эцэг хүн болно. За энэ эр хүн болохын дотроо сайн эр хүн болно, эрхэм сайн эр хүн болно гэдэг. Дандаа хүн болохын асуудал яригч. Өнөөдөр дэлхийд хүнцрүүд хүн дүрстэй адгууснууд амьдраад шүү дээ. Хүн амьдрахгүй шүү дээ. Их л сайндаа хэдэн дээд сургууль төгссөнгүүд нь нэг мэрэгшил босрол эзэмсэнгүүд нь хүн орофтод амьдраад. Орофтод мэдээлэл бичээд хийчихвэл аягууга хувцуугаа гэд мэдээ програм бичээ хийчихвэл орофт тэрийг л хийнэ. Яг тэр шиг тэр л мэрэгжлийнхээ ажлыг хийдэг, бусдыг хийж чаддгүй, сэтгэж чаддгүй юм хүн орофтод амьдарч байгаа байхгүй. Тэгвэл Монгол сууханд нэг онцлог нь хүний хүн болох гэдэг. Тэгтээ хүнээр хүн хийж, хүн шиг хүнийг төрүүлнэ. Эмэгтэйг нь хүн болгоно, эрэгтэйг нь эр хүн болгоно. Эр хүн болохын тулд эрт тулах ухаан энэ хэрэгтэй болж байгаа. За ингээд эрт тулах 25 эрдэм ухааныг эзэмшээд өрх гэрийнхээ амьдралыг үнэн шударга ариунаар засаад төвгүй зовлонгүй эрсдэлгүй аюулгүй болгоцсон хүнийг л одоо гэрээ эзэн гэж хэлээд байгаа. Энд л эр хүний мөн чанар байна. Гэтэл эр хүн болсноосоо цааш их засгийн 35 эрдэм гэж маш гоё эрдэм байдаг. Дээр нь хаан 73 суухан гэж маш гоё ухаан байдаг. Тэр хоёрыг эзэмсэн хүн бол хаан хүн болж байгаа. Алтан уургийнхан бол бүгдээрээ яг энэ их засгийн 35 эрт тулах 25 эрдэм ухаанаас гадна их засгийн 35 эрдэм дээр нь хаан 73 сууханыг эзэмшээд алтан уургийнхан бүгдээрээ тэр хаан хүүгүүд гэдэг нэрийн дор харьяалагчс бүх хүн чинь хаан хүн байсан байна. Харин хаан хүмүүс дотроос хаан ухаантнууд дотроос хэн хаан суух вэ гэдэг нь бол тэнгэр газрын иргэшээлийн асуудал, хувь зээний асуудал байсан. Тэгэхээр ерөөсөө ингэж хаан ухаантнуудыг алтан уурэг дээр бэлдээл тэн дотроос хэн иргэшээгдсэн, хэн хувь зээтэй хаан суугаал ингээл Монголд улс гэрийг төвшөлтөд явж исэн байна л да. Тэгэхээр хаан 73 суухан, эцгийн 35 эрдэм гэж тусгай эрдэм бэлдээ, эрдэм ухаанууд тэрийг эзэмшиж хаан болно. Энэ дээр нэг за мэдээж хатан ухаан гэдээ ярьдаг, хаан ухаан гэж ярьдаг. Ир гэдэг дээр нэг тулах ухаан гэдэг л да. Энэ тулах гэдэг үг яг ямар утгатай юм? Амьдрал дээр бид нар ярьдаг штэ. Манай настангууд ярьдаг штэ. Нутгийн нэг сайхан тулахтай өгшин. Нутгийн нэг сайхан тулахтай айл төвшөж очихгүй болохгүй шүү. Гэт ингээд дээр үед бол их ярьдаг ус. Одоо ч бас хөдөө бол яригдж байгаа. Тулахтай гэдэг чинь юу гэсэн үг вэ? Төвшгтэй. Тэ халамжтай, хайр инрэлтэй, ухаантай, мөн нүнжигтэй, жудагтай. Одоо мэдээж хүн чинь тулахтай айлыг одоо жишээ нь аршаанд явдаг юм уу? Нэг эмчилгээ зовлогоо зов зүдэрч яваа үе тулахтай айл төвшин. Цасан шуурганд морь малгүй явгалцсан нөхөр тулахтай айл төвшчээч тэндээс дэм тусаа биш. Тэгэхээр энийг л хэлээд байгаа. Тэгэхээр эр хүн гэдэг чинь өөрөө тэр амьдралыг хайр инрэл эрдэм ухаан тарих үеийн хүч чадал эр зориг тийм ээ эрчим хүч бүх юмараа яах вэ? Уучил өршөөл нүнжиг жудаг гэх тэр олон юмараа амьдралыг тулж авч явдаг гэдэг утгаар нь тулах эр тулах ухаан гэж хэлж байгаа байхгүй. Та түрүү хаан 73 хаан ухаан 73 эрдмийг одоо сурсан байх хэрэгтэй гэд. Тэгэд нэг хүн үнэхээр тэр за эр тулах ухаантайгаа тэгээд хаан ухааны 73 гэд ийм их эрдмийг одоо нэг хүн сурч чадах уу? Нэг хүн шингэж байж чадна. Маш энгийн. Жишээ нь одоо Монгол хүн болох 9 эрдэм гэж захаас нь хэлээ л та. Тэгэхэд бол юу гэж хэлдэг лээ? Элбэрэл инрэл хайр гээл. Хүнийг элбэрнэ гэдэг чинь асархыг хэлж байгаа. Инрэн гэдэг чинь уучлж өршөөхийг хэлж байгаа юм тийм ээ. Хайрлна гэдэг бол тус тийм ачаа үзүүлэхийг хэлж байгаа. Энэ чинь амьдрал дээр байж л байдаг зүйл тийм. Дараа нь шудраг бат журам ёс төгс гэж байгаа. Шудраг байна гэдэг чинь дандаа муу мухайгаа сайн сайхныг ялгаад тэнийг амьдралдаа баримтлаад хэрэгжүүлэхийг хэлж байгаа. За бат журам гэдэг чинь хэлсэн ярьсан тангарсан амлсан тохирсон нийцсэн бүх юмдаа яг заавал явгүй байх зааг яг болгохыг хэлж байгаа. Ёс төгс гэдэг бол амьдралын үйл. Тэнийг дагаж мөрдүүлж хэрэгжүүлж амьдралд дарахлахыг ёс төгс гэж. За гэтэл дараагаар нь юу орж ирж байна? Цэвэр ичимтгий.
уужим талбун, эвийг эрхэмлэх гэх. Энэ чинь Монгол хүний 9 эрдэм. Маш амархан энэ бол. Дараа нь эр хүн болох 10 эрдэм гэсэн чинь нойрон цэргийг номонд мэргэн. Тэ? Үгэн цэцэн үнэнд баясалтай. Дайнд Баатар далаад босч хурвын цовоо хуйланд шудрах. Тэгээд дээдэд цэсрэгөө доод таартай. Энэ чинь маш энгийн. Ерөөсөө тийм нөгөө шинэ ухааны их шиг хэцүү юм биш байхгүй юу? Босод буддийн гүн ухааны шиг, шашны гүн ухаанууд, өрөн дорны гүн ухаан шиг тийм ингээл хүн судлаад хэдэн 100 бот судлаад тийм ямар ч тийм байхгүй. Тэгээд салбарлаж тийм явахгүй яваал нөгөөх нь ингээл ойлгохдохгүй урсгал чигээр нэг хувь хүний үзэл бодол таамаглал ингээл яваад байдаг шүү дээ. Учир нь бол энэ чинь бол тас гээл ерөөсөө маш энгийн, маш амархан, маш товчхон, маш хураангуй. Тэгэл цаашаагаар нь эцэг хүний 6 эрдэм гэсэн чинь өөжим ухаан, хатан зориг. Тэгэл өрх гэрийн төшиг үр хүүхдийн сүлд гэрийн эзэн гэл явж байгаа юм чинь. Маш амархан. Ард нь нэг схем л байдаг байхгүй. Ерөөсөө гайхалтай энгийн. Тэр ямар ч тэгтэл их цэсгийн 35 эрдэмээс би захаасна. Ментлэг танилцах эрдэм, уучлах өршөөх эрдэм, гуйх эрдэм, тэгээ одоо хориглох эрдэм, тэ тушаах эрдэм гэдэг ингээд. Маш энгийн. Цаана хаан 73 суухан. Тэрний ард бол харин жаахан юм яригдана. Тэг энэ эдраас арай өндөр төвшний. Гэхдээ тийм хүн ойлгохгүй даадавгцсан дунд сургууль, их сургууль дамжаа сурдаг тэр сурах хүчиг мичиг дээр байдаг шиг тийм ёор байхгүй. Маш энгийн. Тэгээд агуу юм энгийн агуу хичээр өвөг дэвц бол яг л номнаас тавьсан сум байнда онж байгаа юм шиг товчхон тодорхой ойлгомжтой. Энэ. Оролцогч Эрдэнэ далайгийн хувьд одоо та бүхэн за энэ сургалтанд суугаад их олон зүйлийг мэдж байгаа юм байна. Тэгээд яг ингээд харьцуулаад зүгээр амьдрал дээр та нар бас олон хүмүүсийн дунд ингээд Монголынхаа ирчүүдийг өнөөдөр ингээд энэ ухаантай ингээд одоо энэ өвөг дээдсээс уламжилсан энэ ухаантай харьцуулаад үзэхээр ирчүүдэд чухам яг манад юу дутагдчих манай ирчүүдэд юун дээр одоо алдаж явсан юуг одоо эрхэмлээсэй гэж боддөг вэ? Оюуны одоо бие хүчээр бол нэг ялдаг, Чингис хааны хэлсэг байдаг л дээ. Оюуны хүч нь бол яг ялдагтай. Энэ одоо бид нар бол болсох сурах одоо энэ илүүстэй хүн эр хүн болгон та эрэхтэй биш хүн болгол сууж мэдэх болсрах энэ л эрэхтэй гэж бодож байна. Тэгээд энэ дотор маш гоё олон эрдмүүд байна. Энэ дотор маш олон задарч байна. Тэгээд энэ дотор ороод ирэнгүүт маш гоё дэлгэрэнгүй болоод тэгээ яг өөр ирэхгүй хүн нэг хийгээд хүсээд өөр ирэхгүй ирдэг л дээ энд. Тийм л гайхалтай зүйл байгаа. Таны хувьд одоо яг юуг өөрчилсөн гэж үзэж байна? Өөр дээрээ тухайлбал. За би бол тэгэл надад тэр муу хүний шинжлэх байсны бордаас шунах болчмгүй хүнд авто болохгүй хэрэгсэдэг. Яг нийгэм бүх юм байж байгаа байхгүй. Тэр бол миний амьдрал яг л байжсэн. Яг л урсгалаад байгаа л явжсэн. Тэгэл би тэндээс өөрийгөө татаж шивж болох юм байна. Энээс нэг татаад болох юм байна. Өөрлөгөө би нүүж гисэн л дээ. Тэгээд нүгөө тэглэнгүүд энэ яг л амьдрал дээр болгоод хэрэгжүүлэгдэж болохыг гэн бийсэн. Дараагийн оролцогч энэ за яг хоо ингээд боловсрал эрдэм мэдлэг гэдгийг манайхаа өнөөдөр залуус ойлгохдоо одоо ихтэй сургуульд сураал их олон мэрэгжил эзэмшээл за цаашаа ингээд зэрэг цол хамгаалал явбал одоо тэр их эрдэмтэй хүн гэж үздэг. Тэгэд энэ хаан ухаан танхимын сургалтын тэр одоо системчлэгдсэн боловсрлоос ялгаатай гол зүйл нь юу вэ? Хамгийн ялгаатай их энгийн гэдгээр их ялгаатай. Бидний одоо энэ жилийн сургалтын бүх сэдвүүд маш энгийн. Ерөөс амьдрал ойрхон хүмүүсийн гаргаад байгаа тэр алдаануудыг гаргаад дийлгээд тайлбарлаад юунаас болж одоо жишээ нь бор дагс сууж байна. Баяр зугаа цэнгэл болгож баярлалаа гэж нэг уудаг. Гунж гутралаа, хаягдлаа, өвдлөө, зовлоо гэж уудаг ч гэдэм юм уу тийм ээ. Зарим нэг нь одоо юу гэдэг амарж гин ядарлаа гэж уудаг ч гэдэг юм. Ингээд дан бүх зүйлүүд нь энгийн гэдэг утгаараа бусдаас их ялгаатай. Тэгээд зүгээр нэг бусад сургалтанд бол мөнгө олох талаас илүү их заадаг. Яаж мөнгөтэй болох вэ? Тэр эрдэм ухааныг л илүү их заадаг. Бидний ээж аав хүртэл баг одоо сүүлийн үед тийм болчихсон. За миний хөө сургууль суугаа. Яагаад вэ? Чи компани захирал болох хэрэгтэй. Тийм ээ. Тэгээ чи мөнгөтэй болох хэрэгтэй. Энэ бол чиний амьдралын утга учир. Ингэх юм бол чи сайн сайхан амьдрал гэж эцэг их нүртэл ингэж заадаг болчихсон. Багш сургууль хүмүүжүүлэгч нар ч гэсэн тэгж заадаг болсон. Хизээч миний хөө бусдад тусалдаг байх хэрэгтэй юм шүү. Бусдыг хайрладаг байх хэрэгтэй юм шүү. Тийм ээ. Муу зүйлүүдээс хол байх хэрэгтэй юм шүү. Үнэн зөв ариун явах хэрэгтэй юм шүү ч гэдэг юм. Энэ цагт чи амар төвшин аз жаргалтай амьдрах юм аа. Энэ сайхан өвөг дээцийнхээ эрдэм ухаанд суралцсанаараа чи Монгол хүн болох юм аа.
жинхэнэ эр хүн болох юм ач гэдэг юм уу. Ингээд энэ бүх зүйлүүд дээр асар их олон зүйлийн ялгаа их байдаг л та. Тэгээд энэ бүх зүйлэл намайг татсан. Тэгээд одоо хүртэл энд байна. Цаашдаа ч гэсэн илүү их шамдан суралцсан гэж бодож байгаа. Чиний хувьд одоо эрт тулах ухаан за дараагийн шатанд ингээд хаан ухаан ингээд шатлалтаа явна гэж байна. Одоо яг тэгээд аль шатанд нь яваа вэ? Одоо бол бие засах төвшөнд гэж ойлгож болно. Ер нь бол тэгээд монголчуудын хэлдэг нэ бие засаад гэрээ засныхаа дараа төрөө зас гэж тийм ээ. Бид бол өнөөдөр бие засах гэж суралцж байна, хичээлж байна. Хичээж байна өөрсдөө. Мөн дээрээс нь энэ дээр нэг юм хэлчих. Бие засах гэдэг нь тэр Монгол хүн болохын 9 эрдэм, Монгол эр хүн болохын 10 эрдэм л дээ. Эхлээл одоо Монгол эр хүн болох гэдэг дээр л тэр муу эр хүний муухай шинжүүдээс салахын тулд хамгийн дөрөв Монгол хүн болохын 9 эрдэм, араас нь Монгол эр хүн болох 10 эрдэмээс сурч байгаа. Яг тэр төвшөндөө л одоо манай энэ гişүүд явж байна л да. Оролцогч Баттөмрийн хувьд одоо та бас ингээд за ер нь ингээд яг өөрийнхөө үеийн за ингээд нийгэмдээ Монголынхоо ингээд гişүүдийг харж байхад за өнөөдөр яг энэ та бүхний сураад судлаад байгаа зүйлээс яг тэр зөрүүтэй юм нь юу вэ ер нь? За одоо яг бидний сураад байгаа тийм цаашдаа суралцах гэж байгаа энэ Монгол суу ухаан маань бол өвөг дээдсийн минь уламжилж ирсэн одоо ухаан. Тэрнээс хин нэгэн зохиогоод бичээд одоо гаргаад ирсэн зүйл биш. Тэрээс л амьдралаас гарсан зүйл. Төлөөрөөсөө ёс гэдэг маань амьдралын хууль гэдэгтэй адилхан өг дээдс маань амьдарч ийсэн одоо өөрсдийнхөө одоо морин малаа одоо тийм ээ одоо хариулаад явж ийсэн одоо гутлууцаа хийж өмсөж ийсэн одоо өөрсдийнхөө хэрэгцээний цагаан эдээ харуулж бэлт энэ бүх чирээс амьдралаас гарч ирсэн ухаан энэ бүгд одоо нэг талаас нөгөө талаас хүн зөв явах юм бол одоо мэдээж одоо муу явъя гэсэн одоо өөрөө муу явъя, өөр хүүхдүүд маань муу яваараа гэж одоо хүн бол боддоггүй шүү дээ, тийм ээ. Сайн сайхан л явъя, сайн эр хүн болъё гэж л одоо боддог. Гэтэл бид нар аман дээрээ сайн эр хүн бол одоо гэж л ойлгоод байдаг болохоос биш яг энэ ямар эрдэм суралцсан бол сайн эр хүн болд юм бэ? Яавал муу эр хүний шинжүүдээсээ салах юм бэ? Энэ бүгдийг л заадаг ухаан. Өөрөөр хэлбэл одоо бидний нийгэмд бол харамсалтай нь муу эр хүний шинж одоо дийлэн тэрчүүл одоо энэ сууж исэн бид хэд ч гэсэн их бага хэмжээгээр л одоо тийм бүгд шинжүүд байсан. Зүгээр ямар хэмжээгээр байсан гэдэг нь л одоо асуудал байсан. Энэ бүгдээсээ л бид нар одоо ангижрах гэж, энэ бүгдээсээ салах гэж улмаар одоо сайн эр хүн, эрхэн сайн эр хүн, Монгол хүн эр хүн, Монгол эцэг хүн болохын төлөө л ингэж сурч боловсрч явж байгаа юм л та. Юунаас болж юу шалтгаан нь юу юм бол гişүүд маань одоо илүү тэр муу эр хүний шинжийг өөртөө агуулад байна гэж шүү дээ. Тэгээд ямар учраас одоо бид нар ирчүүл одоо нөх яг бурууг бол ерөөсө бусдад л өгдөг. Одоо нийгэмд өгдөг ч гэдэг юм уу одоо тэр болохгүй. Тэрний улмаас би одоо уудлаа, идлээ ч гэдэг юм уу бусдад буруугаа өгдөг. Эсвэл бол одоо арх уух шалтгаан биш шалтгаан хайж одоо баярлаж гомдож одоо амарлаа 7 хоногийн амралт одоо ээлжийн амралт юу гэдгийг одоо гих мэтлэнгийн шалтгаан хайж одоо наацхан арх уудаг. Одоо энэ нийгэмд бол энэ жишээ бол одоо бүх хэрчүүдийг аимшигтайгаар одоо нөмөрж байгаа нэг одоо тод жишээ. Захаасаа гэл гараал гудамжинд явхад зогтөө хөлчөө залуучууд их байна. Эдгээр мань яаж юм гэхээр тодорхой амьдралын гэсэн зорилго байгаа боловч тэрийг ерөөсө жижигхэн л өнөө маргаашийнхын зорилготой. Бүр том цаашдаа одоо алсыг харсан холч ухаан одоо алсын бодлоготой тийм зорилго тавиагүй улмаас л одоо ийм байгаа болов уу гэж би бас хувьдаа боддیں۔ Одоо энэ бүгдээсээ л одоо бид ангиж харах чил одоо ингэж суралцж байгаа. Оролцогч пүрэв даржийн хувьд одоо яг энэ за мэдээж одоо ингээл Монголын нийгэмд болохгүй бүтэхгүй зүйлүүд зөндөл байна. Хөндлөнгөөс их шүүмжлэл одоо манайхан за энэ болохгүй байх, тэр болохгүй байх, энэ өстой буруу гэл ингээд гэдэг. Яг хувь хүн өөр дээр тэр нийгэмдээ яаж нөлөөлөх юм бэ? Яаж миний оролцоо юу байх юм бэ гэдэг дээр бас төдийлөн анхаардаг л дээ. Тэгээд та бүхний бас энэ сургалтаар ер нь одоо тэр улс их орноод засах тий төвшөдгөх гээд энэ дээр яг ямар үзэл онол явдаг вэ? За эхний юун дээр ихэд манай сургалтанд сууж байгаа бүх хүмүүс одоо бүх хүмүүс гэж хахад энэ дээр нь хаан танхи хатан танхимынхаа хаан танхимын гэж байж байгаа. Бүгд бид нар бүх зүйлийг өөрсдөн дээр эхлээд шүүдэг. Энэ бол биднээс болж бид яг өөрөөсөө болж буруу гიშгэж байгаа юм байна. Яг өөрөөсөө болж энэ муу мухай шинжүүдийг гаргаж ирж байгаа юм байна. Өөрөөсөө болж гэр бүлээ авч явж чадахгүй юм байна. Найз нөхдөдөө нөлөөлж чадахгүй юм гэдгийг эхлээ шүүдэг. Энэ бол маш чухал зүйл гэж байгаа. Өөрсдөөс эхэлж иж өөрсдийгөө гэрэлтүүлж нийгэмд нөлөөлнө. Тэгээд тэртээ дэргүү бид таны хоёр дахь юунд явах тунд ирэхэд
Монголынхон үнэт зүйлийг бид өөрөө мэдэрч иж ялангуяа залуучууд айгүй том лооцонтой шүү дээ өөрсөндөө. Бид бол залуучууд улсын ирээдүй гэж яригддаг. Өөрсдөө тэгж цээжэд хэлдэг. Одоо бүх залуучууд л тэгдэг байлгүй. Тэгэхээр улсын ирээдүй гэж байгаа бол улс өөрөө өөрийнхөө мөн чанараар явах ёстой. Мөн чанараар. Тэр мөн чанар нь өөрөө өөрийнхөө Монгол суухан дотроо, Монгол ил тулах ухаан дотроо байж байгаа маа. Ингэж сая залуучууд бид өөрсдөө Монгол хүн болно. Дараа нь сайн ир хүн болно. Тэрний дараа эцэг хүн болно. Эцэг хүн болох 6 эрдмийг эзэмшнэ. Ингэж ээж л улс нийгэмдээ хувийн талаас нь нөлөөлнө. Түүнээс бол гадны брэнд, гадны хэл, гадны технологи бол бас нэг талаасаа биш л дээ. Аюу энэ сургалтанд сууснаар яг та одоо ингээд энэ танхимынхантайгаа ажиллаж байхад яг хувь хүмүүс ер нь сургалтанд суугаад ямар өөрчлөлт байдаг вэ? Өөрчлөгдөж байгаа нь одоо танд яаж мэдэгддэг вэ? Ер нь 90 эмгүү өгшин залгүй эн чинь дээдлэн 73 та өгшин сууж байна. Доод нь 14 та хүн. Хэдэн хүн суув? Нэг анх 200 гаруй хүн ирсэн. Тэгээд одоо шигшигдээд энэ ухаанд суралцаад яг үнэхээр манайх бол нөгөө сургаж гаргадаг. Манай сургалт бол хүнийг яг сурч байгааг нь цаашаа авч явдаг. Сурахгүйг нь бол тэгээд за дарахаар сурдаа гэдэг одоо социализм үеэр бол ангид нь үлрээж байгаа. Тэгэхээр одоо бол нэг 130-аад хүн байна. 200 гаруй хүнээс тий. Гэтэл яг эдрий чи харж байхад бол хэлж ярихаас эхлэв тийм ээ. Бодос сэтгэхээс юмд хандж байгаагаас эхсүүлээд хоорондоо харилцаж байгаагаас эхсүүлээд нэг тийм амь холбоотой зөөлөн хүнийг ойлгох гэсэн төвчээртэй сонсох гэсэн гэл эхлэн шүү дээ. Тэгэл цаашаага болохоор зэрэг нөгөө тэнгэрээр хөвлөдөл би гэжсэн чанарууд нь өдөр хоногоор багасаал газарт бууж ирээл амьдралын үн дотор бууж ирээл юмыг ингээл ойлгох гол мэдэх гээл. Одоо жишээ нь монголчууд бол мал маллахаа бол ямар ч судраг ном шаштрал болгож бичээгүй шүү дээ мал маллах ухаанаа. Малчтын амьдралаар үр хөвчтөнд дамжаал явуулсан. Яг тэрэн шиг энэ хүнийг эрэгтэй хүнийг эр хүн болгодог, монгол хүн болгодог, эрхэм сайн эр хүн болгодог, сайн эр хүн болгодог, хаан хүн болгодог энэ эрдэм ухаан чинь ямар ч бичигдээгүй боловч заагдаг одоогийн сургавч шиг боловсруулагдаг боловч монгол амьдрал дотор өрх гэрийг тэр аав нь тэр өвөө нь тэр ах нь ингээл дараа үеийнхэндээ дамжуулаад ингээл аваад ирсэн баг. Тэгэл яг тэр монгол хүн зүв болж байгаа хүнийг өдрөөс өдөрт нэг яаж нүүрэн гэрэлтэж те нүд нь ялалцаж тэр яаж юм болгон зүв болдог, зөөлөн болдог, уян хатан болдог те хүлээстэй төвчээртэй болдог, хайр инэрл ихтэй мэдэгдэг байхгүй. Адаглал цаг бараа сурч штэ тэр чинь. Одоо манай академийн сурвалжлагч нар хэлж байна. Суу ухааны цагаар ажил нь амьдрна гэж тийм. Суу ухааны цаг гэдэг нь яг л 2:00-д хуралтай л гэсэн мэл 2:00-д хурал нь эхэлдэг тийм. Нэг ийм одоо наазах нь цаг бараа сурчиж байна. Наазах нь ямар ч хурал сургалт ямар ч газар явж байхдаа чухал асуудал ярилцж байгаа үед уцаа хаагаа сурчиж байна. Гэхдээ эн чинь эхлэл үсттэй тий. Уцаа хаагаа сурчиж байна. Тэр чухал гэж үзсэн юм руугаа анхаарлаа төвлөрөө сурж байна. За наазах нь нэг хурал зөвлөгөөнд очиж сун 4-5 цаг босохгүй сууж чадчих. Тэ үүмүүлэхгүйгээр хэнийг ч төвчээртэй сонсож сурч. Үгүй эн чинь бүр наазах юм. Бүр би маш жижиг энгийн юм ярьж байгаа байхгүй. Тэгээд цаашаага явах юм бол эдгэр чинь өрх гэртээ очиод бид тэр амьдрал бүүвэ гэд нэвтрүүлэг хийсэн. Өрх гэртээ очиод нөгөө өр хүүхдтэйгээ яаж хатуу хагар хайрцдаг, хань ижилтэйгээ яаж хатуу хагар хайрцдаг, яаж тэр өр хүүхдийнхээ алдаа оноог өөчилж өршөөж чаддгүй загиндаг, зэмэлдэг те аашилдаг, авиралдаг тэр олон чанарыг засаж байна. Зарим нь бүр одоо хэлж байгаа шүү дээ тэр бүр амьдрах тэр урам зоригтой болсон. Ерөөсөө л юм готрон хүн байсан. Амьдралаас бараг санаа бодол нь бол татгалзаж байсан. Арай амиа хорлож чадахгүй байсан. Гэтэл амьдрах урам зоригтой боллоо тэр. Зарим нь архинаас гарчиж байна. Тэр аав ээж хоёр нь архиудаг, багаас нь хараа хяналтгүй хайцсан айлын хүүхэд багаасаа гудамжинд гараад 10 настайгаас архиугаад тэг өнөөдөр 25 6 хүртэл уучгаад тэгэл сая манай сургалтанд яваал 3 удаа суугаад архиа хийсэн. Одоо өнөөдөр хүртэл уухгүй. Тэгээ царайжсэн гэрэлтээд ямар сайхан амьдраа явж байна. Бичиг өсөггүй хүүхэд байж байна. Огт сургууль сураагүй бичиг өсөггүй хүүхэд ирээд өнөөдөр бичиг үсгийн соёлтой болоод гэрэлээр уншдаг болоод дээр нь энэ их эрдэм ухааныг энэ заалан сууж байгаа хүмүүстэй энэ тэнцүү ойлгоод амьдралдаа хэрэгжүүлээд бие засаад явж байгаа. Энэ бол маш том жишээ. 73 настай эмээ хэлж байна. Гэхдээ би одоо ерөөсөө яг нэг ихнэр төвшөнд байсан юм байна. Гэргий бол чадаагүйсэн. Насаараа. Тийм, насаараа. Одоо би нэг гэргий болох гээд үзэж байна. Энэ ач зээнэртэй хүртэл нэг гэргий ухаанаар нөлөөлөе. Өвлж байгаа хэд насандаа гэдэг ингээд ямар нөгөө хүн насан туршаа суралцдаг гэдэг чинь ингэж л гарч ирж байгаа. Ер нь яг сүүлийн үед нэг нийтлэг зүйл нь өнөөдөр Монголын нийгэм болоод эмэгтэйчүүдийн нуруунд дээр явж байна. За эмэгтэйчүүд боловсралтай, Монголын эрчүүд одоо боловсрал баг болсон байна. Өрх гэрээ авч чадахгүй төрсэн байна. Шүүмжүүд маш их байдаг. Ингэж эр хүн урууд нь доройтоход
ер нь юу нөлөөсөн? Үнэхээр тийм үү? Та энийг хүлээн зөвшөөрөх. Үнэхээр тийм. Би нэвтрүүлгийн ихэнд ч хэлсэн. Монгол ирчүүд өөрсдөө амьдралд хүлээдэг хариуцлага хүлээж чадахгүй, гүйцэтгэдэг үүргээ гүйцэтгэж чадахгүй тийм ээ. Ингээд ерөөсөө л амьдралд бол 75-аар буугаад өгсөн шүү дээ хилээ гаргаад. Тэгэхээр эмэгтэйчүүд тэгээд бууж адилхан буухаас эрэгтэй хүн тийм амархан буудаг гэж үү? Тий. Ер нь эрэгтэй хүмүүсийн сэтгэл зүй халирамхай байдаг. Тэр тусмаа амьдрах эр ур гурван одоо мохоод ирсэн хүн. Одоо Монгол суугаанд хэлж байгаа шүү. Монгол эр хүн гэж хин гэхээр амьдрах эр ур гурвтай. Эр гэдэг нь эр зориг, эр гэдэг нь эр чадал, ур гэдэг нь ур чадварыг хэлж байгаа. Энэ гурав нь багцсан хүн бол тэгэл одоо ерөөсөө дор очдөг гэж. Тэгэхээр зэрэг Монгол ирчүүд яг энүүгээр явцсан. Эр гэдэг нь сэтгэлийн тэнхэг болцсон. Эр гэдэг нь ухааны тархины тэнхэг болцсон. Ур гэдэг нь биеийн хөдөлмөрийн ажил зүтгэлийн тэнхэг болцсон. Ингээл ерөөсөө Монгол ирчүүд нур амжиж байгаа байхгүй. Тэгэхээр яах юм? Монгол ирчүүд ажиллахгүй хөдөлмөрлөхгүй бааранд очиж арх уугаад хүүхэн хөөгд явахаар зэрэг хүүхнүүд яах юм? Ард нь гэр нь галгүй хончих гээд байна, тийм үү? Хүүхэд нь хоолгүй хончих гээд байна. Хүүхэд нь сургуулгүй болчих гээд байна. Тэгэхээр яах юм? Шаварт унсан шарын эзүүчтэй Монгол хүүхнүүд зүтгэсэн л байхгүй. Авч явсан л байхгүй. Ерөн зүгээр түүхийг харж байхад бол одоо баг хадаас хойш үед Монгол бол унлаа шүү дээ. Бас л унсан. Тэгээд Монгол ирчүүд мохоол эр ур гураараа мохоол унсан үед бол мантгаа цэцэн хатан гэж нэг Монгол эмэгтэй гарч ирэл залгуулсан үнэн. Тэгэл одоо тэрнээс хойш түүхийг ер нь Монгол ирчүүд унаал ингээл болохоо байхад бол Монголын хүүхнүүд гарч ирэл залгуулдаг ш. Залгуулаад дараагийнх нь үнийг бэлдээл өгдөг. Батмагт аяа ханыг мантгаа цэцэн хатан 7 настайгаас нь өрлөөл эхэн нэмшиг сургууль хүмүүжүүлэл төр барих ухаанд боловсруулаад тэгэл төрийн алдлаггүйгээр төрийн унгаачихгүйгээр улсын унгаа ботрохчихгүйгээр барьж явж байгаа л тэгэл Батмагт аяа хаанд өгөөл ингээл залгуулж л байсан. Тэгэхээр Монгол хүүхнүүд бол харийн бусад хүүхнүүдээс юугаараа ялгардаг гэхээр эр нь эрийгэ мохсон цагт эрээ орлоод босоод гараад ирэх тийм дайчин чадвартай, тийм ухаантай, тийм тэсэж үлдэх чадвартай байдаг байхгүй юу. Тийм учраас Монгол эмэгтэйчүүдийг одоо нэгдсэн үндэсний байгууллага ЮНЕСКО-гоос хийсэн судалгаанаас бол говийн Монгол эмэгтэйчүүдийг ирж 80-аад онд судлаад хэлсэн байгаа шүү дээ. Говийн Монголын эмэгтэйчүүд бол дэндүү дайчин юм байна гэж. Бүр дүгнээд хэлсэн байна. Монгол эмэгтэйчүүдийн ийм айхтар чанар байдаг. Гэтэл харийн орнууд бол яадаг вэ? Эр нь мохчиход дагаад мохдог байхгүй эмэгтэйчүүд. Гэтэл одоо оньгоо хүртэл биш. Орос хятад Монгол 3 эмэгтэй 8 хийж байгаа. Гурлаа шатсан. Гэтэл Орос нь бол шууд архиуж гин гэж байгаа. Хятад нь бол үхий гэж гин гэж байгаа. Монгол эмэгтэй ингэж сууж агаад тамцнаа гэж ширээ шагаа босч ирж гин гэж. Тэр чинь Монгол эмэгтэй тэмцэх чанарыг хэлж байгаа юм. Тийм учраас Монгол эмэгтэйчүүд байгааг бол Монголын түүх бас л хэцүү шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ одоо Монгол ирчүүдийг мохсон үед бол хэн тэр ард нь бүх юмыг холбоос нь хийж ирчүүдээ босгож ирж ирлэж хурцлж босгож ирдэг те тэр ажлыг хийдэг хүмүүс нь Монгол эмэгтэйчүүд байсан. Тэгээ одоо Монгол эмэгтэйчүүд энэ л үүргээ энэ түүхэн цаг үед бас л гүйцэтгэлээ шүү дээ. Одоо Монголын ирчүүд юм бодох цаг болсон. Одоо энэ улс гэрэн чинь эзгүүчлээ. Эзэнгүй айл болчлоо. Бид нар ярьж байна. Монгол өрх гэрүүд эзэнгүй айл болчлоо. Одоо Монгол ирчүүд энэ алдаагаа ухаарч байгаа бол ухаах хэрэгтэй. Одоо манай гишүүд чиг өөрөөсөө алдаагаа хайх хэрэгтэй. Бусдаас биш. Нийгэм, төр, инээ тэрэ цаг үе бишээ. Биш. Чингис хааны хэлсэн агуу гэдэг. Гэгээлгүй хүн бол улс гэрийн дотоод байсан. Улс гэрийн жинхэнэ дайсан бол дотоод дайсан мөн гэж. Баттахны жинхэнэ дайсан юу вэ? Би өөрийнхөө залхуурд өөрийнхөө муу муутай тэмцэж чадахгүй. Би өөрөө дотоод дайсан. Өөрөө. Тэгвэл өрх гэрийн дотоод байсан. Тэр өрх гэр дотор эвлэрч өрх гэрийн амьдралыг авч явж чадахгүй байгаа тэр хүмүүс бол дотоод байсан. Улс гэрт адилхан гэгээлгүй муухаг улс гэрээ хамаарч чадахгүй байгаа энэ улсууд 2.7 сая монголчууд өнөөдөр бүгдээрээ л өрх гэрийнхэн дотоод байсан болчихсон сууж. Бид нар олохтой байсан бол харийнхан яаж ингэж бидний толгой дээр гიშгэлж чадах юм. Бид нар олохтой байсан бол улс гэртээ эзэн шиг эзэн байсан бол эднийхээ ингэж бидний баялыг яаж ухаж авч чадах юм. Үнэхээр Монгол ирчүүд тэдний өөдөөс босох, тэмцэх, ур гур байхгүй болсон. Өнөөдөр яг энэ төр барьж байгаа. За их хурлын 76 гишүүний гэхэд 90% нь л ирчүүд байна. Тэгээд яг ингээд хараад хахаар хамгийн их худалдагддаг, хоор найруулдаг, амин хувиа хичээдэг тэр зан чанарууд ирчүүдэд илүү байгаа юм шиг санагддаг л да. Тэгээд энэ одоо бас л нөгөө эр хүний тулах ухаан байхгүй, эрдэм ухаанд боловсроогүй шинж үү? Тэгээ одоо Монгол сууханд Монгол эр хүн болохын тулд хуулийн чудраг гэж нэг агуу сайхан эрдэм байна. Хуулийн чудраг байх гэж эрдэм байна. Хуулийн чудраг байна гэсэн чинь одоогийн манайхан зүгээр онолдоол ингээл албархаал олон юм ярина л та чалж чинь хүн ойлгомжгүй юм ярина. Гэтэл Монгол сууханд юу гэж хэлж ийм гэхээр зүгээр л чи бусдад төвг болохгүй, бусдад гай тарихгүй, бусдад зовлон учруулахгүй гэж. Зүв байгаа хүн бусдад төвг болдгоо юм байна. Үнэн шудраг байгаа хүн бусдад
гай болдоггүй юм байна. Гай тарьдаггүй юм байна. Харин ариун байгаа хүн босдод зовлон учруулдаг юм байна. Үгүй энийг чинь хэлж шүү дээ. Ингүүл чи хуулийн шудраг. Гэтэл энэ дээр барьсан нөхдөө чи энэ гурал байхгүй шүү дээ. Зөв үнэн шудраг ариун биш. Тэрнээсээ болоод зөвхөн өөртөө төдийгүй за өрх гэртээ энэ Монгол улс үндэстэнд төвг болоод гай тариал зовлон учруулаад явж байгаа байхгүй. Тийм. Тэгээ энийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Одоо хуулийн шудраг гэдэг бол нийгмийн хуульгээд хэдэн хууль зохиочод энэ өгүүлбэр хэрэгжижээвэл хуулийн шудраг бишлээ шүү дээ. Тэгээ ийм аргаар бид нар өөрсдийнхөө бозор булааг хуулийн аргаар ингээд зохиосон худлаа хууль гэдэг худлаа зохиосон өгүүлбэрээр өөрсдөө ингээд ялгуу хуулийн харилцагаас мултлал явж шүү дээ. Та судлаачийн хувьд яг ингээд Монголын түүхийг аваад үзвэл энэ эрд тулах ухаан, хаан ухаан гэдэг таны яриад байгаа энэ эрдэм чадлыг эзэмшсэн хүмүүс хэр олон байдгийг байхгүй шүү дээ. Хаан ухаан бол байхгүй, Монголд байхгүй. Чингис хаан ухаантай. Зүгээр өнөө цагаар Монголын түүхэнд бол Монгол ирчүүд чинь бол бүхий л цаг үедээ жинхэнэ эр хүн байлаа шүү дээ. Одоо манайхан тэрийг юу гэдэг вэ? Социализм үед Орос соёлжод жинхэнэ мужик гэдэг шүү дээ. Мужик гэдэг. Тэр чинь юу гэдэг вэ? Ухаантай, хүлээцтэй, дэвчээртэй, эр зоригтой, уучил өршөөлтөө, хайр инрэлтэй, нүнжиг жудагтай, адуужил дэвчээртэй, эх оронч, улс үндэснэ гэдэг хүн олноо гэдэг элгэн саднаа гэдэг. Ийм ирий чинь мужик гэж байгаа шүү. Эрхэн уруугаа гоцоолгож байгаа. Гэтэл одоо тийм мужик гэд эрхэн уруугаа гоцоолгочих эрхэн олдохгүй л шүү. Жинхэнэ мужик гэд гоцоолгочих. Эн чинь юу хэлж байгаа? Эрт тулах ухаан Монголын ирчүүдийн тарих зүрхэнд амьдрал үйл хэрэгт огт байхгүй болсныг хэлж байгаа. Тэгээ өөрсдөө хүүхэнтэй унтаж хөвцснийгээ би эр хүн болчлоо гэж боддог. Хэдий ч нэ олон хүүхэнтэй унтаж хөвтөн тэрийгээ би сайн эр хүн байна гэж боддог. Сексийн чадхаараа би сайн эр хүн гэж боддог. Ийм л арчаагүй ирчүүд л олтой. Зүгээр эр хүн гэдэг ойлголтыг мөн чанарыг тэр салтаан давчраа хийцэн. Тархинд явдаг юм чинь. Зүрх сэтгэлд явдаг, амьдралд явдаг. Салтаан дотор биш. Сая энэ ирчүүдийн за цэргийн гэж нэрлэдэг байдаг. Энэ баярыг тохиолдуулаад одоо давхцуулаад танахаас бас дээдлэх эр хүн ингээд соён гэгэрүүлэх нилээд ажлыг хийлээ. Тэгээд энэ ажил цаашдаа үргэлжлэх үү? Ойрын үед ер нь юу хийх вэ? Бид нар дээдлэх эр хүнгээ баримт кино хийлээ, телевизийн олон нэвтрүүлгийг бас хийж энэ хаан эрт тулах ухаанд босорж байгаа хаан ухаан танхимын гишүүд маань ярилцлаа, нийгэмд хүлээлээ. Бид нар нэг хатуу ухаан танхимыг байгуулад нэг өнөөдөр хүртэл 3 жил болоход жил болгон Мартин 8-наар Монгол эмэгтэйчүүдэд соён гэгэрүүлдэг уламжил тогтоолоо шүү дээ. Тэрэн шиг одоо жил болгон цэргийн баяраар Монгол ирчүүдийг энэ эрт тулах ухаан хаан ухаанаар соён гэгэрүүлдэг ийм ажлыг уламжил болгож бүр жил болгон хийнэ. Бид нар бол төсөв санхүү бас хэцүү төрийн бис байгууллага тэгээ хэцүү учраас бид нар бол тийм жилд олон хийж чадахгүй. Гэхдээ нэг хийж байгаа юмаа бид нар дахин ашиглаад Монголын хаанч хүргээд ашиглаад байх боломжтойгоор баримтат кино, нэвтрүүлэг, лекцтэй ийм байдлаар бид нар хийж ярилцлага сонингуудаар дамжуулаад, сайтуудаар дамжуулаад ингээд аль болох бүхий л Монгол ирчүүдэд хүргэх бүх сувгийг л ашиглаа хийж байна. Тэгээд одоо хэн сэхэтэн, хэн ухаантай, хэн одоо зүг байгаа нь тэр сувгуудтай холбогдоод тэр бидний хийж байгаа юмыг аваад амьдралдаа хэрэглээд явах боломжтой. Дээр нь бид нар сургалт хийж байна. Сургалтанд хаан ухаан танхимын гишүүнээр хэлсээд сургалтанд хамрагдаад өөрийгөө засаад явах боломж нээлттэй байна. За баярлалаа. Нэвтрүүлгийн цаг бас өндөрлөгт өгч जैन. За өнөөдөр бид нар энэ эр хүний мөн чанар гэсэн нэрийн дор энэ хилцүүлгийг хийж байгаа. Тэгэхээр энэ цөөхөн үлдсэн минутыг ашиглаад манай оролцогчид яг энэ өнөөдөр эр хүний мөн чанарын талаар юу хэлэх вэ? Бас энэ телевиз үзээд сууж байгаа ирчүүдтэй хандаж юу хэлэх вэ? Эрдэнэ талаас эхлэе. За ер нь одоо гээд өөртөө боловсраа өрх гэрийнхээ эзэн болохоор аюулгүй эрсэлтгүй болж эхэлж байгаа юм л да. Нэг гэр бүлд аюулгүй эрсэлтгүй болоод ирэх чинь амьдралынхан яг л зам нэгдээд ирчихсэн л батгатай л да. За энэ үед бол ардын маань нэг үг өгдөг штэ. Айлаас ирэхээр авдрах хаа гэж би энийг л хэлхийг хүсдэг. Гаднаас хин нэгнээс харийнхны заасан сургасан зүйлийг шүтэн бишрээд дагаад их нутгаа орхиж явах гэхээсээ илүү их орондоо байгаа үг дээдсийнхаа биднэрт уламжлуулж үлдээсэн энэ сайхан эрдэм ухаанд шандаасаа суралцаасаа л гэж хэлнэ. За манай за одоо ирчүүлд одоо уриалмаар тийм ээ одоо өөрийгөө засаад гэрээ засцгаая цөмөрөө гэрээ засаад улс орноо засцгаая хөгд эцсийн сайхан сургаал цөмөрөө шамтан суралццгаая гэж уриалмаар байна да. За бүр тавьж. За би залуунийхаа хувьд залуучуудаа зориулж юм хэлэх айгүй сонирхолтой байгаа. Энэ сургалтанд сууснасаа хойш бит хүн биеэрээ зөөрлөдөг гэдэг утгаараа. Тэгэхээр залуучуудаа би улсын хөгжил, хүний хөгжил,
улс их орны ирээдүй бидний ирээдүй энэ өвгдийн ухаан дотор байна шүү. Өвгдөөс уламжлж ирсэн энэ гүн ухаан, энэ суу ухаан дотор байна шүү. Тэгэхээр гаднаас хайхгүй өөрлөгөө өнгөж, их орн руугаа өнгөж, өвгд эц рүү өнгөж цаашдаа хөгжих шаардлагатай байна л гэж хэлмээр байна. За тэгэхээр докторийн хувьд за эр хүний мөн чанар гэдэг ер нь яг хуу эрэгтэй эмэгтэй хоёлаа л адилхан хүн тий гол ялгаа нь юу гэдэг юм бэ? Үүрэг зориултаараа махбодоор сэтгэл мэдрэлийн тэр мэдрэмжийн долгионыхоо давтамжаар ялгаатай байдаг. Байглаасаа эрэгтэй хүн бол их уужим ухаантай, их холч хараатай талбун байдаг учраас адгаж яарад идэх учраас эрэгтэй хүн бол аливаа амьдралын ямар ч зүйлийг их өргөн хүрээгээр их хол хардаг. Тийм учраас эрэгтэй хүний сэтгэл мэдрэлийн тэр долгионы мэдрэмжийн долгионы давтамж нь их урт байдаг. Харин эмэгтэй хүнийх бол яадаг вэхээр эсэргээр богино байдаг. Тийм учраас эмэгтэй хүн бол өрх гэрийн ус гэрийнч бай тэр дотоод өдөр тутмын тулгамдсан дотоод хэрэгүүдийг шийддэг. Өдөр тутмын тулгарч байгаа. Харин эрэгтэй хүн бол өрх гэрийн өнийн хэтийн ирээдүйн алсын тэр сая холын том зорилго руу энэ уужим ухаан тэр эр зориг бүх зүйлийг хандуулж идэг. Энэ өөрөөр хэлэх юм бол эмэгтэй хүн бол бодлого осруулагч, эрэгтэй хүн бол гүйцэтгэл тал. Учир нь эмэгтэй хүнд хий буюу ухааны тал махбод илүү давмгай байдаг. Эрэгтэй хүнд гал буюу гүйцэтгэл, хүч, эр зоригийн махбод илүү байдаг учраас энэ хий гал хоёр ингэж хоорондоо бие биенээ нөхөн гүйцээж, бие биенээ тэгээ шүтэн барилжээж өрх гэр явдаг. Тэгэхээр өрх гэрийн амьдрал улс гэр дээр яг л давтагдана. Тэгэхээр улс гэрийн тэр дотоод өдөр тутам тулгарч байгаа асуудал дээр эмэгтэй хүмүүс илүү тарих оюунаа ажилуулад хатан ухаан гэдэг чинь тэрийг л хэлж байгаа шүү дээ. Тэгээд бодлогыг босруулж идэг. Эрчүүд нь тэр бодлогыг дээр өөрийнхөө бодлогыг бас тусгахаас гадна яг тэрийг ажил болгоход хэрэгжүүлдэг. Ингэж л амьдрал үйл хэрэг дотор эрэгтэй эмэгтэй хоёр харилцсан шүтэн барилцаж явах хэрэгтэй л доо. Тэгэхээр одоо ингээд дэлхийн нийтэд ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгш хэрэгтэй. Өнөөдөр эрэгтэй эмэгтэйгийн ялгаа байхгүй гэд гендер гэх олон зүйлийг ярьдаг болсон шүү дээ. Энэ тэгээд зөрчилдөж байна те тань одоо Монгол суу ухаантай зөрчилдөж байна уу? Зөрчилдөхгүй энэ яг яв цав таарч байгаа юм. Монголд бол гендерийн асуудал гэж ийм мунхаглал тэнэгэл эмэгтэй хүний хүсээр нь гадуурхдаг ийм сонин сэтгцийн гажиг, үзлийн гажиг ийм байгаагүй шүү дээ. Энэ чинь бол Монгол эмэгтэйчүүд гэргийн мэрэгэн ухаанд болсроод эм хүн болчдөг. Гэргийн ухаантан болчдөг. Дараа нь мөн их засгийн 35 эрдэм хатан 73 сууханд босроод хатан ухаантан болчдөг гэсэн. Тийм учраас Монгол эмэгтэйчүүд хизээш тэр манж хятад төвдийн Орос казакийн тэр Америк Английн эмэгтэйчүүд чиг авгаа байгаагүй байхгүй. Эдийн шуналтай үрлэгэн зарлган бодог шунхнаас өөр юм боддоггүй, секс бөкснөөс өөр юм боддоггүй, эрийн тачаалыг татхаас өөр юм боддог. Тийм тэнэг эмэгтэйчүүд байгаагүй байхгүй. Бүгд гэргийн мэрэгэн ухаантнууд хатан цэц ухаантнууд байсан учраас эрчүүдтэй үнэлэгдэг. Энэ эм хүн урт төстэй богино ухаантай гэдэг чинь бол манжаас орж ирсэн үг. Монголын эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг өрх гэрт салгах, улс гэрт хаан хатан хоёр ухаантыг салгах энэ бодлогыг орж ирсэн ийм үг. Тэгээд эмэгтэй хүнийг уул овоон дээр гаргадгүй, тулганаас дээш гаргадгүй өнтер болгосон чи дандаа манжийн дарангуул үед хэрэгцсэн. Манай эцэгтэйц бол эмэгтэй хүнд ямар торгон мянцсан нарийн хатан цэцэн ухаан гэргийн мэрэгэн ухаан байсныг мэддэг байсан учраас харин хажуудаа залаад улс гэрийнхэн болон өрх гэрийнхэн хамаг асуудлыг хамтдаа шийдвэсэн. Тийм учраас тэр Алтан улсын оюуны тагнуул бол хаанд очиж хэлсэн ба шүү дээ. Нэг хүчтэй эрэгтэй хүнийг хаан ухаантан гэдэг. Түүний ард түүнээс 10 дахин хүчтэй эмэгтэй хүн байна. Түүнийг хатан ухаантан гэдэг юм. Хатан ухаантнаа улсаа засах 44 тэнгэр дотроо багтаагаад төрийнхөө 7 эрдэнэ дотор багтаагаад хажуудаа залаад хамаг хэрэгэ хамтдаа шийддэг юм. Тэрэнд л Монгол эрчүүд дийлддэг юм байна. Тэгэхээр энэ хоёрыг салгах бодлогыг хэрэгжүүлэхдээ эмэгтэй хүн урт төстэй богино ухаантай. Эмэгтэй хүн уул овоон дээр гарчлахгүй, эмэгтэй хүн шалгих завхаа гэдэг нөгөө өөрийнхөө эмэгтэйчүүдийн авгаа чанараар тархинь угаацсан баг. Ингээл Монгол хаан хатан хоёр ухаан салаа төдүүгүй мартагдсан. Ингээл Монголд ороцсон баг. Та бүхний энэ баримтат киноны нэр за хийх гэж байгаа лекцийн нэр гээд дээдлэх эр хүн гэсэн нэртэй. Тэгээд эр хүнийг ер нь дээдлэхийн утга учир нь юу байдгийм бэ? Одоо мэдээж өрхийн тэргуунд бол тэргүүнийг бол ер нь дээдлэх ёстой, хүндэтгэх ёстой гэл одоо тийм бичигдээгүй хууль байдаг л да. Зүгээр нэг архиугаал ажилгүй гэр твчээл архиугаал агсан согтуу тавиал нөөмө зүтгэж явж орж ирсэн амзуулга залгуулж байгаа эмэгтэйгээ ихнэрээ барьж ав зодоол тэгэл үр хүүхдээ хараа зүхэл жанчаал тэр гэрд зовлон зүдгүүр тарьчихад сууж байгаа тийм эрэгтэй хүнийг бол гэрийн хойморт залаа дээдлэнийг бол гонжин жоо. Тийм эрчүүдийг зүгээр гэрээс доотлохоос өөр арга байхгүй. Харин хэнийг ямар эр хүнийг дээдэлдэг байсан гэхээр эсрэгээр
өөрийгөө засцсан. Тэгээд хань ижил үр хүүхэд, илгэн садан ижээ аав, нутаг орон түмэн олон бүх зүйлийнхээ төлөө ухаан, оюун, зүрх, сэтгэл, хайр, инрэл, ажил, хөдөлмөр бүх юм амин чанар тэр бүх юм зориулж чаддаг. Тэгснийхээ үндсэн дээр бүх тэр өрхгөрийнхээ амьдрал төдийгүй нутаг орныхоо түмэн олныхоо амьдралд тус тэмээ өгчөөдөг. Тэдрийг хайрлж түшиж бүх сайн сайхан зүйлээрээ хайрлж түшиж чаддаг. Тийм амьдралын ам алтан баг нь түшиг аз жаргалын түшиг болсон тийм ирчүүдийг гэрийнхээ хойморт Монгол эмэгтэй хүн үр хүүхэд нь тэргүй хүссэн хүсээгүй гуйсан гуйгаагүй залаад эдээ ундаа эд баялагын дээдийг дээжлэн бариа хүндэтгэл юугаан хайр юугаан хамгийн дээдэр өргөж өгч байсан. Одоо өнөөдөр тэгдэг ир хүн байхгүй болсон байна. Хэлж ярихаасаа өксүүлээд бие авч явж байгаагаасаа өксүүлээд амнаас нь дуурч гарахаасаа бодос сэтгэхээсээ өксүүлээд аашилж авирлахаасаа өксүүлээд бүгд ир юм уу? Нөгөө муу ир хүн. Тэгэхээр юун дээдлэх нь үтгий хэл харьцаас дургу хөрнө үсттэй дургут нь үсттэй. Тийм. Яг хоо сүүлийн үед энэ Монгол ирчүүдийн уруудан доройтож байгаа байдал үүнтэй холбоотойгоор яг эмэгтэйчүүдийн хувьд бол одоо гадаадын үнэтэй сууя за гадны бэр болол одоо их сайхан аз жаргалтай амьдрах тухай их тийм мөрөөдөлтэй болж л тэ охтууд маань. Тэгэд энэ яг хэр зөв бэ? Одоо яах вэ? Юм мэдэхгүй л гай юм л да. Жишээ нь нөгөө могоо ойг 3 тас тавч гөрвлийн дайны гэж үг шүү дээ. Монгол эр хүн яаж ч одоо тэр эрхэм сайн эр хүн, эрхэм сайн эр хүн, хаан хүн болцсон байсан тэр Монгол эр хүн өнөөдөр яаж дордлоо гэхэд харийн нэг муу жой жоноос хавгүй дээр л байгаа байхгүй. Тий. Гэтэл Монгол эмэгтэйчүүд яах вэ? Монголын ирчүүд дорой буурай болсон эр уран суларсан мохсныг ашиглаад тэр харийн ирчүүд мөнгөтэй ирчүүд гоё юм шиг санагдаад яваад гэж. Гэтэл хэсэг хугацааны дараа амтнаас дор гинжлүүлээ зодуулаад дарлуулад яллуулад ирэхээрээ зэрэг тэгээд буцаад нөө сэгсгэрч гисэн гэрмэн симхэж гисэн эрмэн юу ээж минь гэд ингээд буцаад хүрээд ирж. Гэхдээ ирлээ гэд яах юм бэ? Энэ мохсон ирчүүдийн чинь би түрүү хэлжсэн. Түүхийн бүх үед Монгол хатад босгож ирээд буцаага төрийн улсын өгөөд явж исэн тэр залгуулж исэн байхгүй. Нөгөө үл залгуулна, амьдрал залгуулна, амзуулга залгуулна гэдэг шиг энэ төр улсыг чинь залгуулж исэн байхгүй. Тэр залгуулах үргээл гүйцэтгэх хэрэгтэй байхгүй. Чи мохсон, чи доройтсон, чи архичин болсон гэд түлхэгдэх нь Монгол заяа биш, Монгол ухаан биш. Тэр Монгол хүн болгон 9 эрдэм дотор би хэлсэн тэр эвийг эрхэмлэх тийм ээ уужим ухаан нэг нь цэвэр ичимтгийг тэр гурван чанар чинь Монгол хүний ноён нуруутай чанарыг илэрхийлдэг. Хизээч урууж хазаадаггүй. Тэ улааныг үзэж уралцдаггүй, шарыг үзэж шарвалцдаггүй. Харин хүнийг бурууцсныхын төлөө, муухайг хийснийхэн төлөө яллаж зэмлэхээсээ илүү засаад, зөвлөө, заагаад, сургаад хамтдаа цаашаа сайн сайхан төрдөг. Энэ Монгол хүний энэ эрдэнэч дутцсан, эмдэнч дутцсан учраас бид нар өнөөдөр Монгол эмэгтэйчүүд тарихны үрт гүйж орсон. Тэгээд одоо бол иргэд ойлгоод. Тэгээ ер нь бас сайхан үг биш үү? Холджээж ойр дотныхныгоо хэн байсныг таньдаг гэж. Тэгээд харийн өхний үрт мөнгөтэй ирчүүдийн үрт ороод тэрнээс дор муухайг үзээд ирэхээр Монгол эмэгтэйчүүд буцаад тэгэл гүйж ир. Одоо тэр байдал бол жаахан татарчил юм шиг байна. Бас нэг үг байдаг ч охид ариун бол төр ариун гэж. Энэ яг юутай холбоотой? Яад охидын явдал тэр төртөө очиод холбогдчихдаг юм. Ер нь бол тий эмс садар бол төр садар гэж үг үйл дээ. Тий тэгэхээр эмс садар байна гэдэг чинь энэ умайн бичээс ирж байгаа. Тий. Ер нь бол бэлгийн харьцаанд ороход эрэгтэй хүний бэлэг эрхтэнд тэр хавцсан эмэгтэйгийнх нь удамшлын бүх муу мухай сайн сайхан мэдээл бүгдээрээ бичигдэж байдаг. Харин тэр эмэгтэйн умайн хананд тэр хавцсан эрэгтэйгийнх нь удамшлын бүх сайн муу мэдээл тэр чигээр бичигдэж байдаг. Тэгээд яадгүй хэр эмэгтэй хүний умаа эрэгтэй хүний бэлэг эрхтэн энэ мэдээллийн хувьд удамшлын мэдээллийн хувьд бозартаад олон эмийн сайн муу удамшлын мэдээллийг эндээ агуулад ирэхээр өөрийнх нь удамшлын мэдээлэл дарангуйлагддаг. Ингээд хүүхдэд төрүүлэхэд нь хүүхдийнх нь мах цус яс генд нь яг авраанд нь нөгөө эхийн умаад байгаа эцгийн бэлэг эрхтэнд агуулгаж байгаа нөгөө сайн муу мэдээлж бүгд бичигдэнэ. Ингээд нөгөөдөг ч манаа удмын гэж хэлэхэд хэцүү. Монгол хүн гэж хэлэхэд хэцүү. Тэгээд одоо нэг юм бүх юмараа ирлээцсэн хүн гарч ирж байгаа байхгүй. Тийм учраас тэр хүмүүс чинь төрд очихороо зэрэг яах вөхөр нөгөө төрийн бодлогыг барьж чадахгүй. Тийм. Ингээл ерөөсөө Монголын төрийн хар хайрцагны бодлого бол үндэсний үзлээс шин. Тэгэл тэрийг ч барьж чадахгүй. Ингээл үндэстэн дампуурдаг. Тэгээд ер нь төр гэдэг үг чинь энэ дээр байгаа хэдэн эрх мэдэлтэн биш шүү дээ. Монгол суухан хэлснэр бол энэ ард түмнийг төр гэж байгаа.
Тэгэхээр тэр төр садар болно гэдэг чинь тэр арт түмэн бүх юмараа мах цус ген ясаараа төдийгүй тарих уян зүрх сэтгэл энерги мэдээлэл бүх зүйлээрээ эрлэцчих хэлж байгаа байхгүй. Тийм учраас ерөөсөө тэр цэвэр ичимтгий гэдэг чанар Монгол хүн болгон 9 эрдэм дотор байж байгаа. Монгол хүн гэдэг чинь эмч хүн байна, ирч хүн байна. Тэгэхээр цэвэр ичимтгий байна гэдэг бол ганцхан эмгтэй хүний умаатай холбоотой биш. Эрэгтэй хүний бэлэг эрхтэнтэй ч холбоотой асуудал. Тэгээд дээр нь тарих уян зүрх сэтгэлтэй ч холбоотой асуудал. Ийм л юм болж байгаа. Тэгэхээр ерөөсөө ганц эмгтэй хүн биш. Одоо өнөөдөр ч гэсэн энэ Монгол бид хаан бол мах цус ясна ген нь Монгол мөртөө. Тарих уян зүрх сэтгэл бодол үзэл санаа нь бүгдээрээ итгэл үнэмшил нь харьцсан хүмүүс энэ төрд гараад өнөөдөр Монголын төрийг садруулах чинь. Тэгээд тэр Америкт үйлчлэх гээд байгаа юм уу, Англид үйлчлээд байгаа юм уу, Японд, Хятад, Оросд үйлчлээл гүйж шít. Монголд үйлчлэхгүй л төр ажиллаж шít. Тэ? Энийг л төр садрална гэж хэлж байна. За баярлалаа. Өнөөдрийн хэлцүүлгээс бас үзэгчд маань эр хүний мөн чанарын талаар за энэ Монгол суу ухаан, за тэр дундаа эр хүн байхын утга учир, за хаан ухаан, эр хүний тулах ухаан гэд энэ талаар бас өөр өөрсдийн гэсэн тодорхой ойлголттой болсон баг. Гэхдээ энэ бол нэг удаа яриад өнгөрөхөш маш хавагдшгүй баялаг сэдэв байгаа. Тэгээд та бүхэн бас энийг олон нийтэд хүрэхийн тулд 3 дугаар сарын 23-нд бас соёлын төвөргөнд дээдлэх эр хүн гэсэн томоохон лекцийг хийх гэж байгаа юм. Магадгүй одоо эндээс илүү дэглэрэнгүй мэдээлэл авах энэ ухаанд бас илүү хэрэгтэй мэдээллүүдийг өөртөө олж авах гэсэн хүмүүс бас энд зорж очих байх л та. Тэгэхээр дээдлэх эр хүн гэд энэ лекцийн талаар бас мэдээлэл хүргэхгүй юу? Тий, дээдлэх эр хүн гэдэг лекц маань энэ одоо энэ 7 хоногийн хагасаа өдөр 14 цагаас соёлын төвөргөнд болох юм. Үн төлбөргүй болно. Ер нь Манакул Академиас хийж байгаа, Манакул Академи хаан хатан ухаан танхимаас хийж байгаа бүхий л үйл ажиллагаа үн төлбөргүй байдаг. Тэгээ энэ бол яг монголчуудын тусын тулд хийж байгаа учраас үн төлбөргүй. Бид нар бизнес хийх гэж ашиг олох гэж хийгээгүй учраас дандаа үн төлбөргүй хийдэг л дээ. Тэгээд юу гэхээр Монголын ирчүүд үнэхээр одоо эрэгтэй хүйстэн, эрэгтэй хүн төдийхөн амьд одоо хүн төрхтэй амьд амтан төдийхнээсөө болио гарын хагцын үнэхээр амьдрал энэ улс өрх гэр улс гэртээ хувь нэмрээ оруулъя би эр хүн шиг бай гэж байгаа бол манай дээдлэх эр хүн гэдэг лекцэнд одоо эрхийг өрж байна. Тэгээд лекц маань бол мэдээж Монголын олон залуучууд олон ирчүүдийн тархинд те яг эр хүн ямар байх хэвээр, эр хүний мөн чанар ямар хэвээр, дээдлэх эр хүн гэж хэн байх хэвээр гэдгээ бүр ийм систем тогтолцоогоор мэдүүл зохихгүйгээр нь эзэмшил зохихгүйгээр нь маш дэлгэрэнгүй маш одоо сонирхолтойгоор гаргаж тавьж өгүүлэх хүрэх ийм онцлогтой лекц байгаа л да. Ингээд энэ телевизийг энэ нэвтрүүлгийг үзэж байгаа олон монголчуудаа олон ирчүүдтэй олон залуучуудтай тийм манай лекцэнд хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. За баярлалаа та бүхэнд амжилт хүсье. За эрхэм үзэгчдээ тод сэдэв хэлцүүлгийн энэ удаагийн дугаар за эр хүний мөн чанар гэсэн сэдвийн дор явагдлаа. За та бүхэн эр хүний мөн чанарын тухай илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас авахыг хүсэх юм бол за 3 дугаар сарын 23 буюу эх хагасаа өдөр 14 цагаас соёлын төвөргөнд дээдлэх эр хүн гэсэн лекцийг Монгол Суу ухааны Манакул Академи хаан ухааны танхимаас бас зохион байгуулах гэж байгаа юм байна. Тэгэхээр бидний бас хүргээгүй, мэдээгүй олон зүйлсийг бас та бүхэн тэндээс очиж авах боломжтой. Ингээд анхаарал тавьсан үзэгчтэй баярлалаа.